Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Магна, Суус өмсөгчдийн холбооны Дээд Зөвлөл болон Jam International кино театрууд үүрэн телефоны компаниуд гэсэн сэдвүүдээр мэдээлэл хэлээ. Эхний сэдв болох Суус өмсөгчдийн холбооны талаар хэлэхдээ түүний толгой байгууллага болох Дээд Зөвлөлийг татан болох зайлшгүй шаардлагатай байгаа онцлсон. Дээд Зөвлөл өөрөө анхандаа хууль бусаар байгуулагдсан төдийгүй олон жилийн турш оршин тогтнож ирэхдээ өч 40 төгрөгийг татаасаар авчээ. Энэ нь мөн хууль бус үйлдэл байсан гэдгийг Магна тэмдэглэлээ. Суудлын өмчлөгтэй холбооны дээд зөвлөлийн удирдлагаар сүүлд улсын хурлын гишүүн ариун сонгогдсон та бүхэн мэдж байгаа. Ариун гишүүнд хэлсэн ийм хууль бус байгуулгыг удирдах шаардлага байхгүй ээ. Энэ байгуулга татан бүгдэх ёстой. Өнөөдрийг хүртэл хууль бусаар үйл ажиллагаа явуулсан. Иргэдээс хууль бусаар их хэмжээний мөнгө хураасан учраас энэ бол татан бүгдэх ёстой гэж хэлсэн. Гэвч харамсалтай нь их хурлын гишүүн ариун энэ бүгдийг анхаарч үзэлгүйгээр энэ байгуулгын удирдлагт сонгогдсон. Туйлын харамсалтай байна. Бид хуулийн хүрээнд энэ байгуулгыг татан буулгах үйл ажиллагаа явуулах болно. Шүүхт нэхэмжил очсон байгаа. Өнөөдөр гаргаж өгч байгаа. Шүүх бас энэ дээр шударга шийдвэр гаргамт итгэлтэй байгаа. Архины үйлдвэрийг нь 2 сарын хугацаанд хаасан Jam International компанийн тухай хэлэхдээ телевизээр архины сурталчилгаа явуулсныхын төлөө тус компанид өнгөрсөн оны 10 дугаар сард сануулга өгч байж, гэтэл тэд үйллээ дахин давтаж 1-р сарын 1-нд 7 телевизээр архи сурталчилсан тул хуулийн дагуу үйлдвэрийг нь хаасан болохоо мэдгдэв. Гэхдээ Магнагийн хэлсэн дараах мэдэгдэл онцгой байлаа. Зүгээршлэн мэдгдсэнгүй бүр амлалтыг тэрээр өгсөн юм а. Архитын согтууралтай холбоотой асуудал дээр бол одоо торгож дууссан. Яг үнэндээ энэ манай архи үйлдвэрлэдэг компаниуд бол урд нь 20-30 удаа арга хэмжээ авахулсан ийм компаниуд байхгүй. Өнөөдөр дөнгөж ихний удаад нэм арга хэмжээ авч байгаа ш. Зүгээр яг зарим нэг хүмүүс надад л байгаа юм л да. Тэгээд апууг чадахгүй өнтер гэж тэ. Би нэг л зүйлийг хэлье. Хууль бүгдэд адилхан үйлчлэнэ. Өнөөдрөөс эхлээд намайг энэ дээр байхад ямар ч байсан хууль зөрчих юм бол тэр апуу нь байна уу, спирт бол урм нь байна уу, за жим дээр нь сая л үзүүллээ. Өөр хин ч байна яг адилхан ийм хариуцлага тооцсон заа. Энийг би та бүхэнд амлая. Нуршгүй хатуу байж, хугаршгүй бүх байхаа амласан Магна иргэдийг олон жилийн турш бухимдуулсан асуудлыг цэгцэлж буй хажуугаар киноны уран бүтээлчдэд тулгардаг өндөр давааг намсгаж өглөө. Давшгүй бэрх байсан энэхүү даваа бол кино театрууд юм а. Дарын 5 хуруу байтугай 3 хуруунд ч хүрч тоологдохгүй кино театруудаас болж киноны зах зээлд монополь байдал үүсээд удсан. Үүний хамгийн наад захын баримт бол кино театрууд киноноос олсон орлогын 60 хүртэл хувийн орлогыг авдаг явдал юм. Цаад талын баримт бол үзэгчдэд өгдөг урамшууллаа кино театрууд уран бүтээлчдээр гаргуулдаг тухай билээ. Тэгвэл шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар үүнд цэг тавьж орлогын ихэнх хувийг уран бүтээлчдэд олгож байхаар болгожээ. Энэ бол яа харахгүй шин мэдээ байлаа, мөн таатач мэдээлэл болсон. Өргөө болон Тэнгис кино театрын нөхдүүд өнөөдөр 52-аас 55% одоо 2-р сарын 1-ээс эхэлж манай киноч давхар болж байгаа. А үлдсэн хувийн кино театр авна. А дахиж тийм урамшуул энтриг бол киночтоос гаргуулах асуудал бол бүрэн зогсож байгаа. Энэ бол яг харахгүй үндэсний кино урлагт оруулж байгаа том хөрөнгө оруулалт. Төрөөсөөс энэ салбарт анхаарал хандуулж байгаа нэг хэлбэр. Шудраг өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газрын шийдвэрийг мэдээж киночд алга ташин ухтаж авсан. Энэ чүүднээс тэд талархлаа илэргийлэхүүднээс олоолаа шудраг өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газар дээр ирсэн юм а. Тэдний дотор соёл спорт аялал жуулчлалын яамны соёл урлаг бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга ойрглол байлаа. Тэд хэлэхдээ киночдын хувьд уран бүтээл хийх уран зориг мөн боломж болцоо үүгээр улам нэгдэж байна гэдгийг илэрхийлсэн. Тэгэл Магна дарагт баярлалаа. Ийм сайхан шийдвэр гарч манай киночдыг дэмтсэнд. Бид нэр хамгийн гол Магна даргын сая хэлснээр бүх юм ил тод байх ёстой. Ил тод байдлаар хоёрхан кинотеатр гэдэг бол яагаад ч манай Монголын зах зээлд манай киночд уран бүтээлээ хийгээд одоо үзэгчтэй хүмүүстэй хүргэх тийм хангалттай тоо биш л дээ. Тэгэхээр манай яамны зүгээс хуучин бол Монгол улс орон даяараа 500 гаруй кино үзүүрийн цэгтэй байсан. Одоо бид нэр энийг сэргээгээд ядаад бүх сумынхаа соёлын төвүүдийг кино үзүүрийн танхимтай цэгтэй болох ажлыг эхлүүлсэн байгаа. Ингээд Магна даргын газартай хамтраад бодлого зангидаад явах юм бол кино урлагийн салбар Монголд сэргэх их ойрхон байна гэсэн дүгнэлтэнд би хүрч байна. Одоо соёлын газрын даргынхаа хувьд. Өөр нэг таатай мэдээлэл бол Монгол киночд киноныхаа талаарх бүхэл мэдээллийг ил болгож байхаар болсон байна. Тэр дундаа санхүү болоод орлогоо нийтэд илтгэх гин энэ үйл явц энэ оны 2-р сарын 1-ээс эхлэн хүчин төгөлдөр үйлчлэх юм байна. Шудраг өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газрын дарга Магнагийн баталснаас харахад Монгол киного шахал дарамтгүйгээр гаргах боломж Монгол киночдод бүрдлээ. Соёл спорт аялал жуулчлалын яамны төлөөлөгч Ориглын хэлснээр зүтгэхэд Монгол төмөн 21 аймаг
300 гаруй суманда шахцалдаж уралцалгүйгээр Монгол киногоо үзэх нөхцөл удахгүй бий болох нь.